За. Бодлого 17. 6 литр ил хүнтэй савнд агуулагдах 18 грамм хий молекулын дундаж квадратлах хурд нь 1000 метр секунд бол хий хандаа учруулт даралт нь ямар байх вэ? За, даралтыг мегапаскал оруулах юм байна. За, савны ил хүн өгдсөн, савнд хий масс өгдсөн, хий молекулын дундаж квадратлах хурд өгдсөн, бид нар яг хий даралтыг олох юм байна. За, 17-р болох өгдлийг бичээ. За, савны эзэл хүн. За, 17-р бодлого. Савны эзэл хүн чинь 6 литр буюу 1 метр кубд 1000 литр байдаг. Тэгвэл 6-г үрчих нь 10-ийн хасах 300 метр куб болно эзэл хүн маань. За, бид нар нэгжээ. Яг үндсэн нэгж руу шилжүүлж байна. За, хий масс 18 грамм гэсэн. М тэнцүү 18 грамм. 18 грамм гэдэг чинь яг уу тэг 1000-ны 18 кг гэсэн. Өөрөөр хэлбэл стандарт тооны стандарт хэлбэрээр чих юм бол 18-ыг өөрөлт нь 10-ийн хасах 3 зэрэгт кг гэсэн. За, хийн даралт нь хийн дундаж молекулын дундаж квадратлах хурд өгсөн. V тэнцүү 1000 метр секунд. Ийм болох уу? Ханда ямар даралт учруулах вэ гэсэн даралтыг олох бодлого. За, эдэлхийн даралтын тамир. P тэнцүү N KT. За, энд концентрац өгдөг бол концентрац задлж ичээ. Хийн концентрац гэдэг нь яг нэг жинсэнд молекулын тоог хийн концентрац гэдэг. Өөрөөр молекулын тоог яг эсвэлхүнд нь хуваавчвал нэг эсвэлхүнд молекулынтай гарч ирдэг. Өөрчлөлт нь КТ. Ингээв чичээ. За, бидэнд температур, асуу температур өгдөг байгаа. За, харин яг уу молекулын дундаж квадратлах хурд өгдсөн. Молекулын дундаж квадратлах хурд V тэнцүү язгуур доор 3 КТ хуваах нь молекулын масс гэдэг. Нэг молекулын масс. За, эндээс шууд КТ-г олъё. Энэ хурдтай томоос КТ-г өвчрөг болч. Тэгвэл КТ тэнцүү тэнцүүлийн хоёрлыг яа хаалт квадрат зэрэг дэвшүүлчих юм бол яг уу V квадрат үүштэн M0 хуваах нь 3 болж байна. M0 гэдэг нь нэг молекулын масс. За, одоо бид даралтыг тэнцүү N-ийг хуваах V үүртэн КТ гэсэн байгаа. Одоо энэ КТ-г өвчрийн оронд энийг шууд орлуулчих юм болсон го орлуулч. Түл юу болох вэ? N-ийг хуваах V үүртэн M0 V квадрат хуваах нь 3 байгаа. За, энэ N болохоор хий молекулын тоо. Энэ нэг молекулын масс. Тэгвэл нэг молекулын массыг молекулын тоогоор өвчлүүлвэл нийт хий юу гарч ирэх вэ? Нийт хий масс гарч ирнэ. Нийт хий масс М маань 18 грамм гэд өгцсөн байгаа. За, тэгвэл даралт P тэнцүү нийт хий массыг үүшлэгэн молекулын дундаж квадратлах хурдны квадрат хуваадаг нь 3-ыг үүшлэгэн савны эзлэх үү. За, масс өгцсөн, молекулын дундаж квадратлах хурд өгцсөн, савны эзлэх үү өгцсөн. Ингээд бид нар даралтыг олсон, даралтын маань томи хариу гарч ирлээ. Одоо бүгд нэр тоо хариуг нь олъё. P тэнцүү. За, масс маань 18-ыг үүшлэгэн 10-ийн хасах 3 зэрэгт байгаа. А, хурд яхоо 1000-ийн квадрат гэдэг чинь 1000-ийн квадрат 3 зэрэг, 10-ийн 3 зэргийг квадрат төшөлдөхөөр 16 зэрэгт болж байна. 10-ийн 6 зэрэгт. Хуваах нь 3-ыг үүшлэгэн савны эзлэхүүн буюу 6-г үүшлэгэн 10-ийн хасах 3 зэрэгт. За, хувааж байгаа учир яхоо 10-ийн хасах 3 зэрэгт шууд хураагдаад 1-1 болчих. За, 3-ийг 6-аар хуваавал 18. 18 18-тай хураагдаад 1-1 болчих. Өөрөлдөл 10-ийн 6 зэрэгт паскал гэсэн даралт. 10-ийн 6 зэрэгт паскал гэдэг чинь 1 мега паскалтай тэнцүү. За, бодлогын хариу Е хариу. Е хариутаа бидний бодсон бодлого маань Е хариутаа таарч байна.